Black. Black үйлчилгээ нь UB Cab-ийн хэрэглэгчийн нэмэлт хэрэгцээ шаардлагад нийцүүлсэн VIP үйлчилгээ бөгөөд илүү үнэ цэнтэй, өндөр тарифтай үйлчилгээ юм. Үйлчилгээнд тавигдах шаардлага. Black үйлчилгээний тариф энгийн Just Cab үйлчилгээнээс 3 дахин илүү үнэ тариф бодогддог бөгөөд жолооч таны тээврийн хэрэгсэл нь комфорт үйлчилгээний стандартыг хангасан хар бараа өнгийн өнгө үзэм цайтай тээврийн хэрэгсэл байх шаардлагатай. Мэдээж километрийн илүү өндөр үнээр хэрэглэгчид үйлчилгээ үзүүлэх учир харилцаа болон тээврийн хэрэгслийн цэвэр сэмтэр байдал дээр илүү өндөр анхаарлыг хандуулах. Цаг уурын холбоотой тээврийн хэрэгслийн бохирдлын асуудал үүсэх тохиолдолд жолооч та тухайн үйлчилгээнд явахаасаа өмнө машины цэвэр сэмсэр байдлыг хаа угаалгуудын тусламжтайгаар цэвэр сэмсэр байдлыг бүрэн хангаж ажиллах. Жолооч таны тээврийн хэрэгслийн марк болон үйлдвэрлэгдсэн он UB Cab-ийн зүгээс тавьж буй шаардлагыг биелүүлсэн байх шаардлагатай.